Check, check. Зай уу цан карантинлэгс да. Карантин дога, карантинлэгс да. Анхны реакшн нар болж одоо баяр тавна. Анхны реакшн нь first. Анхны реакшн маань нэлээ урт реакшн болохоор боллоо. За за тэгээд эхлэе та. За тэгээд видеогоо эвлүүлээд нүд жоох ятарчлаа л да. Тусалгад тусаад ганц гэг болгох өмсчлөө. Юм дээр реакшн явуулж байгааг, реакц үзүүлж байгааг эвэй гэхээр алдарт клик клик бум what the fuck. Yes, CCP 14 жилийн амин төрөх хүргээ. За тэгээд эхлэе та. Та эхлэхийн тулд бас нэлээ урт юм ярих бах. Маш урт зүйл болно. Ер нь баг юм шиг. Баримт киноны тань болохгүй тэн үгүй юу л гэж гайхал. Хийсэн юм бодсон ч харин. За за тэгээд хамтаагаараа. Yep. За эхлэ. Копирайг авцгаа. Эйо. Сайн байцгаана уу? Клик клик бум. Уулзалтааг уудсан байна. Гисэн цогсоогүй. Энд төрсөн. Дэмжигчд, үнсэл ядагчд, аль аль нь бидэнд байсан. Тэд бүгд бидний агаараа хоолтж байдаг. Бид өөрсдөө хоолоо зоогдож байна. Үүний хийсэн юм байна. Сонс, наашир, тоглож байна. Энд клик клик бум. За за тэгээд CCB кликлик бүлэг анх бол 2078 онд юм уу та тэр мөнгө хийчихсэн шээ тэгээд бодч бол бүүн дээр сайн байна. Тэгээд юу мэдчихэе ах тай. Вакуш 4 жил өмнө гэж эхэлт юм байна. Тэгэхээр вакуш бас эхлээд яаж ирсэн байж бас магадгүй юм байна. Эхэлж гарч ирсэн юм байна. Ер нь CCB-ийн Тэндио. Изэ чайрын дуу модуулахгүй молохгүй гэдэг байсан чи тэгээд сүүлдээ бүр маш их хайрын дуу бол. Чи хоролов миний дош соёл дэрэгшлийн дэгш химээс энэ газар тэндүү доош тантин би бол гангстер нутгийн харьяад болсон барай хэгч таяад болсон надад гин үтэн шоран цагарын чагасны хүнэ надад нүргэн сору болсон нөхөн хотоо бонзаамдан сонгон дорож муга чашн шод шүшнийхо ашн шо цашн нүргэн шнүгүн химач ху акшн гацын хөрсөн дээр гандан бурхгүй байрлал өстөр хараад эцэн нөхдүү гацын хөрсөн дээр нарийн зург мургээ. Чи орол гангстер шиг. Чи дэндэс байгаа төсөөл түгэр хорол энэ дон бичэр до. Би энэ багаас манер түүжсэн гаруутай хүндрэн гангстас сэргэс. Хуулиас гадуу хүн гаруутын үлдэл хямлалтгүй. Миний дошин дээр том дурын гэж саналтгүй. Болгоомжлохын зэрэгцээ. Тавтай мөрөс энэ бүгд намаа хүндэн энэ бол чи хорол. Сайн байна уу? Сайн байна уу? Дижитал мофи амриги. TJ, тэр үе ер нь бол
За ергүүд бол нэг баримт гэрэв шиг л болчихгүй тай л та. Реакшн хийгчтэй. Тэж бол Eminem, Eminem тухайд бол мандчихсан Drip God байсан угаасаа. Тэгээ блог мөгчих юм уу зөхөлтэй тэр сэтгэж байгаа зүйл ер нь Eminem-ийн копинууд маш олон байсан. Тэр үед бол Тэж бол хамгийн сайн байсан юм аа. За ийм байн CCB-гийн бүхдээ бүх түүхийн ярьж өгсөн надад байгаа. Бүрүү газар зүгцэн цаг маш их. Би одоо ангай бүгд хай намайг нөмөд тавцгаай. Хамаагүй би шан хараал эцэн арчлаал хүсэн зүйлээ хэлн хааж халдар тасны хаажлаал оюуны мухаад л мухаа хэл дурцсан Монгол усаас царалцсан улаан батраас хүн болсон дүрсэн учраас би үртэй тиймээс харуудын хипхопыг нүрэглүүлэн биеийг нүүжээ эхлийн хаан бэ гэсэн чи ямарсан үнэ кингин кингин хийг үгэ хийг үл ашгүй тэмцээ эхлийн чиг чиг бүгдэ чиний чихийг бүх осон бэмдлэн хийг Цэвэрлэг хажилгаа Ирэгний ойний хүн саадын Эний гадын шугам дээр Насаа би үлхэй ахан дэмцээ Нутагдаа бид эзээ Эзээ Итгэл найдүрээр бид ялал тавчин Эний ганц үнээ Эзээ Итгэл найдүрээр Буруу газар зүв цагт Эний ганц үнээ Буруу газар зүв цагт Буруу газар зүв цагт Эний хитэн тагт Исус шиг гараа оруулж Эн бүгдэг чилэхгүй бол Цирк дүн үнэс дээр Эргүүб мад бодон сохорж Цүрцэн эний газар мажих шахаа мөрөөр дүрч Эцэн чингэс гэг бахархал Өрүн сүрч харсаар байж хэттэй Хаяар болж өндрэн гэдэг халуун цус болохуу Ачаавдэ эргүүдэр Хачин их шулад хамаг мохлийг бин өмөрч Харуусу хуцаа алан бид хитий сүгүрч Барилгэр хүч азодолж бабуусу хүмүүс их Спецант нь үнгэр тэгэж бастуут нь үрийн дээж Авилгэр давчихсаа Далан зүрхаа амагла Тэдэ биш өөрсдөө бид мангол цусаа хадаглан Бүгүсдэй дон тусан харааггүй задолчуудаа Бүхэг гинэрээ дүгээ мэдрээчдээ адолчуудаа Гацуурлаа тамрыг өнөөс өөр арай гадга Гадзор нутаж шүгүй болох мэдээ элага Болох мэдээ элага За энэ бол тэгээд CCB-гийн хоёр дахь алхам гэх юм уу? Эхнийх ч гэх юм уу? 2008 онд одоо 12 жил юм шүү дээ, тэ. Одоогийн бас залуучууд бас мэдэхгүй л байх л та. Тэгээд яг мэдэх гэх үүднээсээ бас хөгжмөндөө хөгжмийг бас сонирхж байгаа бол бас яг үхтээ үзснээс нэг ихлэ судлал бас зүгээр юм болов уу гэж бодож ирэхэд эхнээс нь дахуулаад явж байгаа юм аа. Тэг ойлгоорой. Тэж юм гарч байгаа бох гарууд төс бүгдээрээ турхай байсан байна. Буруу газар зүв цагт эний хитэн тагт. Буруу газар зүв цагт. Буруу газар зүв цагт миний дээр гүйт. Мөцөрсөн толтаанд чи тэнцэргүй. Гарууд ингэ зэрэн тодорхойл нь эсэргүй. Гангста сервис болон клик клик. Зарим. Энэ шүтэнцээ их бас мөлийн зүгдөг байсан. Ер нь тасан. Тэгээ 8 оных гэдэг хаа те анх уулгарч ичихтэй милен тим тисан тэг өөрх юм аа юм болохоо шүтэнц байнг цуудаг. Тэг ихэд бол ихэд бол жоо геймиг дүүрсэн маягтай алхаа гişээ явдал удаж гисэн бол темирхүү талта хэвэрээ бас байдаг. Жигийн хувьд бол бүтэн гейм л сонсдог үсэ. Ихэд бол олдын сүүл үечих юм уу тэр хэвцээ нийл хүмүүстэй төлөөлөгч Монголын хипхоп бит шин копиш хаал мото пере гүнди тоскопын тал Хогийн гарууд хийсэн зүйлийн хариуд нь ял хилмэгдүүлт хамгийн энгийн асуудал Овоо хараа голны зүг рүү анилуулсан Үний хүсээ хүчвчээ бүх сонсуулсан Амин жилийн тош сэв хүсэн замдалсан Буруу газар байрасан новшин зам бүлэн Хипхоп хэдэд миний мах цусанд Зүрхэнд цэхэжсэн бүлэн санд Хинэж хийгээгүй бид гудамж на цацаа Би дор байх дургүй оргил тру мацаа харж байгаа бах те ерхэд яг л нэг юм pop soul-ийг яг юм цогцоор нэм хүрэх гэсэн зорилготой байсан бохоггүй энэ залуучуудтай
одоо хин нэг нэг гэсэн юм уу саадсан юм мэлсэл ерхдөө жийл холцоо ингэж найруулж тэр үед нөгөө нэг асуулт үүслээ тийм микрофон ролоин батл явдгуус гэсэн тэрнгүүр ерхдөө сайн сайн залуучдыг шилж сонгож аваад зөвлөсөн юм шиг байгаа. Тэгээс зурдаг бас хэд хэдэн залуучууд байсан. Тэгээ энэ жилэдээ нэг юм дуулдгоо нэг гарууд тэдэр нь холцоо зурдаг юм эсвэл дарталт бол графит тэдрэг бол хашираадаг байсан. Энэ зургуудыг харж байгаа бах энэ ч одоо 2010-10 хүртэл ирэхэд байдаг байсан. Энийг яаж зурчих вэ гэж байсан. Хараа л ит. Өө босс нууцны цагараараа нуухан тавцал чичгэн босон боо гараараа шээлгэн өөрөө хотоод үзгүн дуу гараараа хөдөлмөрлөн эргүү зүтдэ давч байнг гараа зангидв хүүхдүүсэн дээр аа үлдэн саахны чи хүүхд толтон гэж ухааны гурсан монгол хүү гажиг хэмсэр хүүхдүүсэн гараараа барьж насаа асаач гураараа барьж таймхаацон гараараа барьж насаа асаач гураараа барьж таймхаацон нийг сайн их хилэн дээр зурж ирсэн мэс тээ тэр чи зүгээр зураг авахсан юм бах та тийм л юм байл та мэдээлэл хийж үйлдэл бүхэн чухалч дарны минь оролцоо үдсэн бүхэн тэмн түүний хөдөлгөөн ойрцоо яаж азар натаа чи 25 жил хамт байхдаа илүү аргын гүцэд хэлийг сийлж тарихи минь ажилгаатаа дуулах уртаа нийлж үүрэг байгаа чирэх үгүй чамааг магтан дундаа хэлж бусдыг магт гэж надад дэлхийн хуруу заяаж бусдад цааш гэж надад долоовор заяаж үдсэн бистад үдсэн үдлэж дунд хуруу тай болж ятсан овшиг чамд гэж ядан хуруу тай болж хутлаа гичиг жиш гэж шигчих хуруу заяаж хошиж бүгдийг хий гэж хоёр гарн заяаж атгаж нудар гадах шаардлага надад гарн хаяа амийн хүтэй адилхан энэ эрх хүний заяа заруутын салаа ношин тав тав хайцалал руу ялч чуу дараагийн сонголт бол юу вэ л та гар бол бас 2008 юу сонгосон баа тэгээ ус ялч чуу гоёлд бол та гараар юу хийж болох вэ бас гараас гоё зүрүүлсэн байдээ Асаа аух цус хүч түүн миний гарын хүч хүрн миний гар миний амны залруусан ята би нотор цангдсан байнэсэн тал руу гахата гар бичим левин достох өрийн бат руу хабата бизнаме сос миний гарын титр туур хүтэн өрийн гараар өмнө тавьсан зорилгоо хүзээ хөр зүл гар дүүрж явсан удаатай тун таатай зүйл гэрвэл түгрэ гарта хавч уулн гараас авч уулн миний яфа дамар авч уулн амдэр авч уулн хорвод авч уулн би тэмдэрлэ гараараа сүнэн түтэн гараараа гавар хара мус анага түсэн гараараа зевсэвчгийн гараараа сегментэн гараараа тэргараа сэтгэл сахараа тик гараараа гараар тогтут хуруудан нутра гэр хүүний зан арма хуру хоэр гарна байха зэрмэн нуруудан намуд яха мүрэг би баха шачалар нүбид чатн нүмэс гадн гараа гүрүг дэшэ Тэгээм дөөс мэн кагос сарч явах те залуу байсан бас шуршид байгаас аар даар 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 даа энэ тос реги байсан гэх юм блэ реги рата бааз тэр тос мэлэ реги байж байгаа тос бас ССБ нэгдэжсэн гэх юм бэлэ бас номхон царайлаг залуу байсан одоо бол бүгд мэдчих واخ те годомчны чон мөн цаг чон мөн ка ийм бачаа гэж.
сонголт. За энэ дуу болохоор бас нэг юм сонд орцсон баха. Тэгэд энэ бол нийгэмд их айгүй хуржсэн дуу л та. Тэр хэдэ тэр үед ч одоо хипхоп гэж тэ одоо голцооны юм уу та. Плаш одоо нэг хайрын дууных байгаа штэ. Хайрыг үнсдэхээсээ дуулдаг хүмүүс байсан. Тэг бүр юм кейпоп ч гэд хүртэл салбараа төрчихсэн байсан. Ингээд ааш товч жоох алтуухийн жоох ингээд юм хийхгүй байсан. Тэгээд юм хайр дуусан л бахан залуучууд багт ССБ-ийн гарч ирж байсан. Бүүм юм аа. Тэгээд тухайд ч бүгд юм өргөөмдтэй бас яг л юм брил залуучууд хүүхдүүд явдаг байсан. Тэгээ энэ бол бас сайн дуу болсон ерхэд бас утга агуулгын хувьд. Тэгээд тэр ч юм уу дайст баддгаа байсан бах. Тэгээд ер нь л юм байдсан та. Нөмөд суурсдаг байсан. Жиг бас харж байгаа бах. Хувцлтуудыг харж байгаа бах тий. Маш том том хувцсанд. Өмсдөг байсан. Зураг авалбаа авалт таа нэгддэг. Яасан ч дээвэр тэр юм. Бас юм залуу хүмүүс ингэ тий. Хийчихээд яг ингэ гоё хийдэг байсан бохоо. Sen como un ser, joven sao de tu ser. O sea, pusiste en un ser, corri, primer voto fin. Unde ves en como un ser, joven sao de tu ser. O sea, pusiste en un ser, corri, primer voto fin. Машин ятгал бүрний хамсал Ирэх цүүдэн болох дашин дохын түүрийн шаглал Алдах эрэхгүй Тэгвэ сүүрх хамтлаг Хараал хэдсэн тогтолцоо хураа цаг шүүрх шаглаг Надад долцог Дарж байгаас тэ Шүүдэнцэн байж л байгаас Тэг бүр юм юудэн гэм талж малж мусдаг гэсэн Тэсант бас Ялтач хүлс имиж сайт өнгөлтэй Залуу бэл Одоо ч гэсэн ер байгаа бүтээр мэдчихэж байгаа багт сантыг та ямар шуухан байр суурь эзэлж байгаа лээ. Power bottom чуудын атал хорон төрцөн зогс болгоомж дуулан цагт нь дутуу хайрын карн хамаас хэсэх гайдн ингээд тусан түүний бишгээ өргө үзэж ятан Нош, отто очир баян тинийгийн халаас Надас шуу күсэн зүхэн бүгд нээ зэдоо сарагдаж байна Хонтын өтүр дасаасан шүтэнц
үндэг дуусан хутгийг төвлөдгсөн хоос юм шүү дээ. Залуунаас бидэнд байна уу гараад үз төжин дандэн зүгээр жүжиг ямар ройдон чи тоогдож байгаа гамэд өргөө сайхан жүүд нэг шат ахуул тигээ даруулж нүсвэл гайхуул би зөвхөн би гэдэг бодмо зуршил бигийн ард дээ үсэгний чүү тэр нь оршил боч үсэн хаалганы түлхүрээрээ нүмийн ертэн цин гэрэл хэгээ битий бүжи хүнэ байсан хүмүүсээ хогэ шаумэ түүсээ хосо хүсэж тимүүсээ хөрли гинэ бодохи хүнэ байсан хүмүүсээ хогэ шаумэ түүсээ хосо хүсэж тимүүсээ хөрли гинэ бодохи амдрых утга газар гэд хөв тавлан гахарах уу цосны эцэг жоохгүй эсвэл эсэргээр жараах уу бидний заяа хиний гатван бухан дэсвэл даахан зургаар их эдсний дараа өнжиг хирээдүү тэрэгтээ сурхаа өнгөрсний тэс тоогоо болсон ирээдүг цахаахаа байсан тэдний хайсан гэж часан ирээдүү нөрстоосон найсан тэдний амдрых хийн баяг нь хуулийн том онгорхоо байсан бүгснийх нь халханштав харин ч бүр тонгорхоо болсон тэгээ бид яг яах юм бэ хин бидний цаах юм бэ хэдийн үед хиний хэлсэн үлийн үрэн бит юм бэ цаг нь босон тохоохтыг ухаанаара химжин нөхцөл байдал тэдний таралч өөрийн хөөрө тэмцэн хүн бүхэн өртөө бодол сайхан амьдрах хэрэгтэй хүч хүнийг нь хүчтэйгийнхээ хөдөн хөвлөж хэрэгтэй буйн нүгэн цаг алан хаш байхгүй дээр шударга шүүхэн бухан мүгээс үхцэн үлдсэн мухач үхэн God is dead сайн бас их тажгүй цохилтын тий хойлон гэж зогсож байгаа. Тэгээ бид нэр яах юм бэ? Хин бид цаах юм бэ? Ер нь яг л хэвэрэлээ тий. Жоон залуу байсан байна. Хорвоо дотхны хүн байсан хүмүүс ээ. Одоо хүн байсан хүмүүс ээ. Фобисаа Нэг юм тийм хүн чанар мандартай тийм зүйлийн талаар дуулаад байгаа юм. Тухайн үеийн нэг юм шүүгэлсэн. Тэгэд энэ нэг юм ч содооч сэвэрээ л бай тээ. Одоо хүмүүс нь бүр юм хогис авшигдлахад болж байгаа тээ. Тэр нь ч жоо харамсмаар. Энд л хастаа тавстай. Тэгээд сонголт Rainbow. Энэ тухай үед л гарчсан туу хүлэмтэй одоо. Тухай үед ялч хүн гээд яг CCP ч юм уу гарч ирээд ингээд Rainbow нэг үг мөг бичихтэй ерөөхдөө хүн болгон болตก юм аа гэдэг ерөөхдөө л яг тодор харуулсан гэж би боддtiin. Тэгээд өөрөөр хэлбэл Rainbow-ыг уншиж байгаа ерөөхдөө энэ бол хөөрхөн зүйл болсон. Биш түүхт биш тэгэх хөөч. 10 жил яг 10 жил төсөж исэн л үе юм да. За гаруудын залхуус тэр ай бүхийг сурч цгой хамт да. Аа юм. Йоо, what up нэгэс? Юу вэ? Йоо, black. Юу юм нөө мэдээ. Хэзэрсэн? Оо, сайн хэвлэгш. Ram book авчихсан мэт тэ. Тэлгүй яах вэ? Одоо шахачихвэ. А тий. За. Йоо, G. Өнөөдөр нэг аваад менеж ярилцлаа л та. Тэгээд энэ тэр дуу өвөг мөг чиж дуу ээжсэн та зүгээр айн бүх юм шиг гэж бодлоо. Чи юус мөлий сааг уурч өчтэй. Дээр үдээ микрофон дээр ордог гэсэн шүү дээ. Тэр үл ичсэн дэвчээ өстө навшаа очиад оллоо шүү дээ. Харин тий. За тэгээд юу аль үздэг үү? Би яах вэ? За тий. За дэн нэг байхстай. Тэг хошин тавэн бурхан датхан залхуураа сусны шанхус өнөөдөр үгүйрэл хосрол ядуураа хүнийг дүр засаг руу чигсэн гин нийгмийн халуураа өдрөг байл нь Монгол орн даяар хөдөлгөө цуглаа хөсчүүлэн туушиж загсах нь ноошиж ус дүрстэн мөнгөд жордоонд орнож мөн хуулхан шиг хөцөлтөг хөглдөг кино мэт яа энэ тэс уулаа цаг чаг чаг сэрүүлэг цан долон цаг
Харал эцэн хичээл ихний цаг математик фак. Засан хитэн томьёон үсэн адлаг болж орой хоол. Ондоо болгоны шалгалтай ячаар авахгүй бод ё. Ха-ха, чи яран жилдэй эцэсэн хараа. Муу сорлогтэй чи яасан. За, мэн нэг шарай. Чи шарах юм уу? За, чи шарах. Миний үгий сонс, амьсан тачих шиэс. Эдлэсэн би сэтгийг лэ бичин бэр мэдээс. Клик, клик, бүүми хад яг эснээс. Упс, та. Мэн дуу чэсэх чи. Та байж, мэн. Эрсүү хэшэн цүхүү. Та би шачаг. За, чи шачаг. Гудамчны тогтолцоо. Юу вэ? Бодомчин ч нөрөө өглөө хүртлэх хуулийн тогтолцоо. Тэр гар модолдоо болгомч бол тэд осолтоо. Чиний халансыг услоо нүрийг чим цоглоо чамаар тоглоо. За за өөр юм шивс. Шүний 12 өнгөрч үтэн салгсан бэлзэ. Барьны чин гадаа сандал дээр хүлэн гэгэлзэ. Шүний гэрэлтүүлэх сарнаа ч илүү үзэгсэнтэй чимэн гарч илээ. Энэ чим одоо юу вэ? Адаа миний юм шиг. Мэн шиастэй. За би бол нинджа, хойд нут кинджа. Миний бүтүүлэг гаруудын ажил ганжа. Дошин дээрээ атман уутай занзай. Гангста сэвсэн салсааны жанжа. Удамшны гарууд надад байгаа фриша. Энэ хүүд новши Пакистан бол Шри-Ланк. Нэг гийнэ дээрэн, энэ бол миний хүмүүс. Одоо яач юм нэг татыг гэж хүмүүс шиг үүрүүгүй зэн бэрсэн. Ингэж мэгэж гэж. Гэрэм цаас мен хотлаа юм шагаад шүү. За чи шаас. За за. Зурх тасан клип гарн том том продакшн. Зохиолн нэг кевин солонс киноны акшн. Гол дүр нь бодуулн нэсэл машин даруулн чадхан жаргалта цааг мөчн төгсгөл болон ихүү хаагцсан. Цаасан хаагцсан хайрын дунаас цаалгсан. Хаагсан цаагсан үсгэлэн ба. За за. Охин мич онго цагта чи драг дилрүүдийг энэ сонго. Миний гिचи шасан мөч төлөөдөх над мөнгө. Би татар хураг писта кода гонго. Учны нэгтгэн том гарав тасаа миний хом бой. Им ха захат эвэлэ бис дуфта пифти кушен. Тос бүрийн хулах биш бушен. Би ихних болон хамгийн зүгчих. Гарууд минь хизээч хэрвээс ч хул чи. Би гангста цолчин. Цолчин гэдэг нь юу вэ? Түхэнд back down хип хоп. Одоо ороод ирлээ black. Black-ийг сайн мэддэг юм уу? Дуус. Тэ. За дараагийн. Энэ нэг юм өөртөө college хийсэн байлээ. Carnival Entertainment залуу байсан байлээ. Тэгээд 2019 10 онд юм бичлэг хийгээд ингээд YouTube тавьж байгаа гэдэг чинь амар том чадвар байсан байхгүй. Тэгээд одоо бол блог яц хэл блог хийдэг байсан юм байлээ. Тэгээд нэг юм жоохон бичлэг байсан ерхэд YouTube дээр байсан. Тэгээд өдрөөс гоё гоё бичлэгүүд байдаг байсан чинь их н байхгүй болсон байлээ. Тэгээ ерсэн тийм сэлэн ресторан гэнэ. Клик клик бум 2 сарын 18 цагт цэн дугаар муу авчихсан юм. Зураг авалцсан Европ хоп гараа бид. Атал байна. Оо амраа ой чи дий дуусах юм байна. За. Тэгээ готсон ингээд тоглолт руугаа гарах гэж чинь тэгээ замаараа хооллоо тэгээд явах болно. Горник хүлээж ийж. Аа. Йоо, йоо. Одоо. Томоо дав уцаад. Мэй маань. Oh, that's a good time.
биш анхаарал эцэн арчлаа хүсн төлөө гэсэн хааж хатар тасны хаажлаа бензин 1335 байсан юм биш үү 2010 онд дүн я мухаад л мухаад л төрч Монгол усаа Каврэр ийм од байсан гэж лээ. Дичгэн царайлаг гараа. Эхгүй тэмцэх чи чиг чиг бүгд нэг чиний чиг хэрэг бүх асан дэмлэн хийдэг гэж чиг зөвхөн ажиллага аюулгүй ойны хүсэл энэ хасан шугам дээр камера нэр соврсон баху аргагүй те 10 жил юм шүү дээ ийм л байсан шүү дээ залуучууд байна шэддэг байсан гэх юм уу тэр интернет ч бас тийм их байгаагүй тэгээд дагуул байсан л та хамтлаг хааныг газраас ирлээ гэхдээ тийм үү солио ордны чи хаалга маалгыг нурах шиг зэж л үздэг байлаа шүү дээ аль хэдийн чи харна марна гэдэл зүгээр тэгээд тийм гоёс гоёс гэдэг бүх юм ингийн ингийн байдг ус одоо бол сайх сайхан болцтой цаг цаг хамаагүй болц. Гэтэ энэ үе илүү гоё санагдчихна. Намтай тоосон гэтэлээс гээгээ уудаа тасэлөө. Нарны гээд галахла гээгээ тапсан дэлөө. Би хайраари вэ гээгээ аваа. Жиг хараад гар. Юу вэ? Хүзэр үтэн та ганц энэ зүйл тавьцаа өдөртлөг тэгэл байдаг л зүйл өнтэй үтэй зал өндөл шүмбэт хийдэм шүү өдөр хийдэм билээ нэ бүрд тэнцээ юм штэ Thank you.
За за тэгээд ерөнхийдөө сэсээ би ингээ яваа тоглолт моголт бас хийж исэн бас ерхэд бол нэлээ амжилттай ерхэд яг байх ёстой байсан тэгээд байж исэн хийж чадсан одоо хийсэрч байгаа одоо тийм л төлөвлөл юм да. Амдэр бодхоо гэхдээ амдэрч байгаа болохоор бусдад бидний үгийг сонс амьсан тачих шээс эхнээсэн бисэд төрий жодоо болсон болоо харин одоо бие бодоод өрий ходоод бүгэ чихэн зүвч бигэн хоол бийн хуу тэмүү зүвийн сүн сэхий цэгэн хүн хилэн орхон туу намайг номед гэдэг тавцацгай. Бит гэнгстэ хач асуу хэсгсэн хамаа ханыг уурсан монгол хүү гажиг хэн зүр хүмүүсээ гараараа барьж 4 5 6 7 8 9 10 л юм биш те дуултгүй нь одоо юу хуйгаа энэ хийнжлээ баг талан дуултгүй зүгээр зурж муурдаг те нэг тийм шоу мэдэрч тийм мэдээг үс юм шиг баг. За за тэгээд ингээд шишиг би ингээд явсан. Тэгээд яг хаанлах бүрэнд бол шишиг ахлагч нь юм уу? ССБ-ийн жий чинь. Тэгээд жий бас нэлээд саагуу тийм зөрөгтэй. Ерхэд урсгал нь болохоор тийм мас зөрүүлсэн те. Өөрөлд дуудсан тийм олон нийтийн газар дуулах тохиромжтой тийм юм байсан. Тэгээд тухайн нэг юм бол нэлээд юм зөрөгтэй чангах бурчага мэхэр бонгүйч бараг зэрэдэл цоцогдгоо тийм ирмүн их юм хорт зөрөгтэй залуу байсан. Одоо ч усгүй хагаал та. Тэгээд чи бас тустаа бас мэлэн карьер өсөн гацаар бол тэгээд ер нь урссан урссан. Би карч байсан. Яг ингэж талж өмсдөг байсан энэ төр. Конверсүүдээ чи оруулах гэж хотын төвгөл салсан одоо тэрийг бодохгүй яриан тэгээд хүүд ийм л өс юм байна. Та болгон таалагдах хадамтай биш таалагдах гэж хичээх юм бол яг тэтэн шиг болон тийш таарсан биш та болгон таалагдах хадамтай биш таалагдах гэж хичээх юм бол яг тэтэн шиг болон тийш намайг үзэн яд намайг үзэн яд таарлаа намайг үзэн яд намайг үзэн яд писта намайг үзэн яд намайг үзэн яд таарлаа намайг үзэн яд намайг үзэн яд би таны шиг устэй ятгадаггүй өнгөөр өри зүнгөөр биш шарим хүсэл мөрөөр өөрөөр шитгий хүссэн хөвдөөр гоо өөр татвар цодон гай бол шүргөөр би бишээ яц гурта зүгээр яд тухун хүн чанар сайн учир би стакут хат дурхан хамаардаг би мэдэн дагах гүрм хүдэ тэр нь бусдаас тиссөөр би бидэг күл яд тэг бүү хосон таалагдах гэж дуустаг. За тэгэд маш их тавьсан юм билээ. Яг тийм үгт нэг тийм юм хурц тоонууд энэ бас төвөрлөж байгаа шүү. Mm-hmm.
2000 хэдэн юм бэ? Сис л болоо та. Сеса сэрсэл дуултаа штэ. Яг үгүй өөрөө бол айгу тийм юутай. Маркетинг сайтэл хүн гэдэг юм бэ лээ. Бусд нь үлгийн тогооных нь. Тэгээ күцэг өвдөө дараагийнх нь юм билээ дээ. Ти нэнэ тий. Күцэг бол яг өвдөө. Сайн Америкас ирээд бас люминод гэж хагаад Америкас ирээд бас миллион бас шал өөр алан шууны мах идсэн хүн шиг л дурууд хийсэн л дээ. Ерхдөө Eminem-ийг бас копитаа тэгж явдаг байсан. Тэгээд ерхдөө бас бүх хипхопч Eminem-ийг күцэг бүдээр ингэдэг байсан. Яагаад гэдгээс мэдэхгүй. Тэгээд тэрэндээ бүр тэлтэрсэн байх сүгэлтэй. Тэлтрээ тэгээд багы зодог тайлсан дөө. Тэ. Чатаггүй дээ. Өвөрнөд тайчих залаа шүү. Ноо ингүй заярлаа. Нохо хоёр ном айлдна. Тэ. Би яг сонирхчийн зүгээс л ярьж байгаа шүү. Сармарвоны дид модонд байсан тэгэд тухайн залуучдын хөдөлмөрч байсан юм биш үү? Тэгж санагдчихээ. Одоогийнх бас тэгэл байхгүй тий. Гэртэй л үжи тэг. Яг ингээл одоо шиг ингээл карант хэлэхэд та байж явах та зөвхөцсөн ч юм уу? Зааны юм бас. За тэгээд ерөнхийд бол Монгол дээр энэ хоёр төр яа юу вэ? Реалити шоу байсан л тээ. Тэцээж сарын байрсан бас нэлээд батл болсон. Тэгээд энийг яг уу бүгд нь яваад тавч өвчээ тээ. За тэтээ явсан. Одоо хүнээс болох юм жилье. А болмоо юм байна. Цэгата гэлэлцэн, доторош бас гэлэлцэн. Царай муутай цэглэн багта пистаа гүд хэлэлцэн. Бүгд бидний чиний хувц үрчгэр бас хийртэй. Би монгол рэпер гэстэ чигата тэртэй. Бүст урсан намайг юм үцээгүй гэж муурсан. Фи зургаа гэж баши магтаж танар туурсан. Бэ надаас өндөр хоёр настай хүүгээ том хаагур байна. Монгол усын нэрийн өмнөөс гэмсэн омон химээр байна. Би дуртуу дүрч, чи илүү дүрч. Дотор дурсан хүнийгээ чи бахаасаа өгөрч. Хошин шогийн байдыг камаа 220-оос асуугач. Илхээтэй хитэн ясаа бусаас битгий нүү. Арху байдлаар цэнтэл
алим намайг буулгүй аби бид нэрийг карин ахиж битгий дуулгүй эцэг ихий чин дэри дундаа би хойлохгүй эмзэг сөдөг буюу бурхнаар нь орч болохгүй үндэг бистайон намхан бистайон надад хамаатай юу чамд хамаатай бол тэрийг энэ бүсэг дуулж үндэг бистайон намхан бистайон он тогшоогүй байхын баг ийдсэн ч өмхий ихий ийдсэн ч өмхий байнд мэн одоо юм бол хангэх чин жолоотай би мэдэн би шийдэн Америкийн харуу удагч үүд амьтай хитээрээ намайг ирээд буудагч могол усын нэгдэг намхан олон таатай би одоо юм бол хангэх чин жолоотай би мэдэн би шийдэн хараалит эрдэж байгаа учин бүгд миний нэрийг овогтой мэдэж байгаа хашааны бахар би болтыг бүүдэл ухаанараа баран гэвэл бүсийг үзүүдэл дусах хүнэн тэлэг бол сосогч нь тэнхүү Хип-хоп сосны кубуси талхан тэнэг тийм бо Могол рэп хийхийн тул чиний араас күүхүү Цочиштыйгаа аваад эсвэл чиний усаас нүүхүү Өндөр бистай Исэггүй бол чамайг отоог орчин дуудын шүү Өдөө өссөн үгийн илэв газар дээрч буудын шүү Гадаа адаг сутаг хүмүүс бүгд чиний дайсну Тэбүүнээсээ гадны соёр илхүү салах байсну Могол рэп хийч могол майка араад улаач Бүтэн дээрлээ би өдөр түргэн хулаач Эрхүдүг нусар хүнийг отоо гэж бүг олоорэ Энэ дүг сосан хүн чигээс өндөр болоорэ За гихнээр үлдэж хүрсэн байна тэ. За тэнгүчи буцаага барьсан байна. Монгол би, монгол улсад нэсэл би Нэсэлд нэг хаша би, тэдхий үгэн нэзэн чи Сонин доторх яа мими шонги модны хачууд Ама олхгүй шаа чүлэ хамтлхий чи хамууд Тэр үйд гадаадас чи надад түүгэлэ Надад ганц дис шагаж гэж нэрэ гүйчүлэ Ази давага автаад хамтлхаса гарчасан Арчагу бэнд тэгэд бисин яар түйчүлэ Эцгэ чи нэр эмцэг сэдэв чин гэж бидсэгүү Энэ насанда эцгээсэ эчтэг хүнийг үдсэнгүү Чамас намхан хүн, энди ихий хагур байн Тэр улсийхан нэри карин гэн син омон тимэр байн Бий мэдгүү, монгол намхан хэдэн тоотог Харин мэдэн дэдэн дундас чи ганцаара оодог Чи сугаад хархад чи, босоод босоод шатан дээр Цогсо гороо түүний уруул найцогнийхоо алан дээр Өндөр... Юу... Чи бол... Чи бол тэгэл дисэр бол ялтач бэс фома Татс цэгийн талаар ч яригдах хэрэгтэй. Намхан хоёрын ялгааг бүгсүү яж ихтим бодох цөөлдөө ажлуул карагомо цэцгэ мэдтим байх. Чам зүлгэдэнгүү цагаа махан иргэн гэсэн. Америк тайрын цэцгэ нэг залуугийн иргэн гэсэн. Чи мэдэн, чи миний хараалыг гитэж байгаа. Учир чи монгол рэпи газар доогор шидэж байгаа. Чамайг аж рэпер гэхээ, муу айны хулгача. Улган дээрэг тисэ аваад, пистам зай цаша. Монгол хүний хийсэн ай, монгол хүний хийсэн үг. Монгол рэп болсог гэдгийг ойлгохгүй ч хүний сүг. Үсэн гацан байдгүй болохоор би рэп гэж болохгүй мэн Франц рэп, орос рэп гэж бусдын нэр гэж болохгүй мэн Тоштос чин насухаж чамайг тамхинд гүтэг бацаан гэсэн Од болгож мөрөөдсөн хүгийн зүйлэг цацаа гэсэн Байрныхаа ахнараас хайрын намайг асуугаарай Барьж бити үгөөрөө гэж дээр нь бас буугаарай Надад буу байхгүй буудах талаар үзэх бодон Хайрын зүгээр байхад зүгээр байхгүй тэрс түхэн нэг ч тодон Байта тарсан өдрөө царай дэ чи өөрөвдөртө Маргааш нь цагдаад очин чи битсэн өөрөвдөртө Бүтэнгий би сонсдог ихтэй дуугар хулаагүй Өөрөө зүгээр байсан хүнийг чи хэдэж буудаагүй Хоёр хрэний харийгийн хин цагаар тагтай гайхан Тэр шуурыг хаман тонхрыг дотроо бүстэг байхан Чамаг бодвол би нэг орныхоо төлөө хийсэн зүйлтэй Чамтай айдэл цохон тинэг чиний араас бүдэлтэй Ти чин рэп сонсогчдын талын талтаж хүрэхгүй Би ямагтан дүвэл гэж би чам шиг хэдэж хүрэхгүй Эцэг их юм буин дээр нэвхэрсэн Мо бэндоо, ти зэрэг дору хүрү Би ирин сайн доо, чамад зорул чилэг хүг Цаша цэндоо бэндоо, хүдэн салгад чичиг нээд Хорхи имэн айн доо Монгол рэп, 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 Монг
хийхийн бол чалан бат чижиг цуга чамаас төвөнд болцсон байна чиг болсон бацаанууд од болхийн гинхээ би чиг мутад отрин топ нигээр нимхээ алахгүй бол хамаа хайбин гэж байхгүй мадафака мадафака гэдэг үгийг монгол хихоп бисака бүхөө хүмүүс чавчиг байвал монгол бол сөвчтэй бусдын бүсдээ хот байгийн чиг яг хипхоп үчигтэй дэвид дасын насус байж гичийн үчийн амсо тарихтийхаа хинчэг гэж хаяа номын санцо үгэн чиний насыг хүнийг би та гэж дуудтыг гачихгүй пизда байвал шууд бүхсэн харуудгий амчихгүй пизда нуда дургүй гэдгээ хийчихсэн алтын махан татшгүй доодоо мэдээ ээлчихсэн чиний дууны үгтэй хамаа үхсэн санал хийхгүй чангааны хүн байдгийг танда намаа засаж хийхгүй чиний хүлдээр яхан пизда нахуу гэчиг үлэгчилийн дотор чанан байруу үлсэн энэ хүн үлсэн төлөв калсан тохоо хоёрсан юбилээ миний хоёр танхин хүлдээг бацаан байвал би армиа хороо чиний хүлдээр яхан пизда нахуу гэчиг үлэгчилийн дотор чанан байруу үлсэн энэ хүн үлсэн төлөв калсан тохоо хоёрсан юбилээ миний хоёр танхин хүлдээг бацаан байвал би армиа хороо хамгийн мөксүүд имээ угаасаа химэл байсан хальтай охтий чинь нэг шиг тэрэл охин тэмэл байсан таван насны дүрөөгөөд дүлхүү овис ихээчээ толгоо тэнч алхан жодож байсна хүмүүс тэгээчээ аав байж хоёр минь намаа күбүү болгосон алтаас л үүгтэй зүг күбүү үчил олгосон бацаан бахтай байны ахи тэнхин бик үсэй бичингээг үлхийстэй хэлхээд үгөөш хүмүсэй батаа хэлхаа бойник бэн нэчи матаю би хайдин гири санжа үлтэй бүсэн заю гислээч гистээс биш чамшиг бити гэж бугаагу гүйс байшин гайшааста би хийцээш тухаагу түч ах уфуралтын түлхөө би олгосон чиний хэлхээд байгаагаа баяны бацаан болгосон хэлсэн дуваа эргээ тустоо хэнэм хошин шал хэлхээш тусоо бүтэлгөө хайду уфанга чиний хүлдээр яхан пизда нахуу гичиг үлэгчилийн дотор чамын байруу үлсэн гэр хүн үлсэн түлхөө калсан тохоо хоёрсан юбилээ миний хоёр танхин түлхэг бацаан байвал би армиа хороо чиний хүлдээр яхан пизда нахуу гичиг үлэгчилийн дотор чамын байруу үлсэн гэр хүн үлсэн түлхөө калсан тохоо хоёрсан юбилээ миний хоёр танхин түлхэг бацаан байвал би армиа хороо хариу ичи миний бичгүүл хамаа утга заах та одоо би зүгээр л юу яаж байгаа хөөхгүй өнгөрсөнд нэг анализ хийж тээ зүг сонирхчихээн зүгээс тийм тийм ерхэт бол CCB яагаад гэж хүчтэй орчихсан яг би IT продюсерсэн байж бас магадгүй юм байна те тэр үед CT-ийн Давка гэж хүн байсан домхот хүн байсан тэр хүн бас дэмждэг байсан те сэтлвис мэлэзэр орчлох шууд гараалаа юм аа гэж юм гээд за лайв ч жоох те шууд те лайв юм да шууд итэр гарч ийсэн тэр бас бичлэгүүд байдаг ус олсонгүй л те те за тэгээ чи юу хүсэ Монгол рэпер чи хитэж цавтыри хойлхгүй чи ад биш хүн гоё биш хүний тав чадвар муутай дисэрэ өөрийгөө бухуд гав бичлэгийн чин сүү танаа нодийн өрөөл байдаг байх дугаа бичүүлж байхдаа тэр давхар хавс баадаг байх хосдог хоолооныхан шахалт яг л түлж байгаа юм шиг аль эсвэл түүний бүх зүүнийг нь түлж байгаа юм шиг бүхсөө надад бидний харуул нөхөр чин биш шүү дээ цэцгээгийн мооч бидгийг нөхөр лаву мэдэхгүй дээ сарав би зоофи охин хитэ цодотгүй ир юм уу Мөр босхи бодотгүй хитгэн үгийн мэсэн соотгүй хитсгээ гомдчиж надаа өрсөлдөхтөн би таван насаа томчиж би гүдөр биш бас гүдөр биш чоныг ачин араш байна чамшиг битрэг намар бухтаа амчид миний араас байна гомо ото гожо хукач миний хэл хараад юм гоё хэлгүй чамаг бортуу дээрэ утгаарад юм толгой өтсө чи хитсээ зодулж байсан түүхгүй ямар ч асбан байсан би чамшиг зүхтэж хүүхгүй үнэн дээ би дошин дээр чи чамаас илүү хүндлэлтэй аль нь хоёр зухарийнхоо дош гутаасан түүхэлдэ Би бол дуусгадаг гэсэн юм нөгөө. Зүгх чи чамаа дөрөвгүй завч өгчээ. Энүүгээр өнгөрхөн зүг хүмүүжил гэж зүүлжээ. Ээ чаваас чи ямар зүг хүмүүжээвэ? Ирэх юм уу, ихрэх юм уу гахад байхын түрүүлжээсэн. Рэп хамгийн чухал биш, бүс хамгийн чухлаа. Бүс цогдолдог мөнгөөр чи аяг хийгээч юм аа. Цэвэрхэн гэдэг өмсдөө гэдэг Чама годохгүй, чортон хитиг сольж юм
цөөд чи өндөр болохгүй хийсэн юм эргээ цосло хин нь хошин гойдлоо гэсэн чиний дуу байн болоод бахар бүдэг хоёрын хин нь нэг болоод үзэж бахар хавыг залгиж өгөн хорхи бүдэг тэгээ бүтээ чамд бурган хүмүс монголоор нэг гатж байна бич гэсэн охидоо хэрүүл хийсэр залхаж байна чамаа сэтүү надад үзэх хүсэлтэй би өөрөө хай ахи чамаа дийстэхгүй цэцгээ охин бай бай Чи бол ялч хүм мастер байсан минь өө дишэр тэ ялч хүм мастер байсан юм байна Тэгээд тэгэл ер нь энэ хоёрын карьерын тодорхой уусан төө тэгэл ийм л болсон шүү дээ Чи ялал тэгэл цэцээ сугарал Зоогч юу хавтай одоо ч бас хийж л байна тэ энэ бол нөхөрсөг байдгаал юм батл байсан их боп юм ийм хурц байдаг байсан 2010 онд л нилээ их дис ус энэ тэндс их явдаг байсан хамгийн алдартай дис нь л нэр баг штэ энэ дис яг явдаг нь бол зөв л дөө ч одоо мэтгэлцэл гэсэн үг штэ тэрнээс энэ хоёр гудамж дараа хэзээ ч бүрдэлцэхгүй хэзээ зодолдохгүй тийм баха тэгээ энэ ч гэсэн бас нөгөө нэг юм гэр оролтынхын, жи оролтынхын, хотын төвийнхэн гэдээ бас нэг хэсэг өсч байгаа үйл ойлголц юм би болгосон гэсэн. Тэнд дундаас яг уу эргээд явсан юм бас байж болохгүй байх шүү гэдэг төрийн залуучууд бас ойлгож ирсэн байх гэж бодож байна. Бүтэл нохог бахар мичи Жохи доктор бачахтай би дуу гадуу Сместил хүний чи гэнэсэн омон чин Чамад сэтүүл байгаа юм чин ахиас сэти гаргаач Хөгдүүлэх зоос би бол интернетээ дараагаач Хорин хитин ганчин хай би оймод бих самнах үз Химор даа бих үү бихтэн хийг намнах үз Хотын дүүгүүд үсэн гүүдл хошин бач Ийм Яг сүүлд нь бас ярихад бас том сэзрүүтэй гэж хэвчтэй. Жич бас мүлээ 9 цагт 25 та цэцээсэн дөнгөж 20 та. Цэцэн гадаад байдаг Монголын үг сайн мэдэхгүй. Сүүлд нь тоглолтонд таарсан гэсэн яг сүүлд нь сонссон л тоо. Тэгээд тоглолтонд таараад нэтриг яасан чи жи очоод хүзэн дээрээс нь барьж авсан гэж лээ. Тэгсэн чи цэцээ сайн байна уу? Сайн байна уу та гэсэн. Сайн байна. Чи харин яасан бас ингэ тэгээд үл ойлгоц яасан ч л минь огхон гарч иж талсан болсон л гэдэг юм бэлээ. Одоо сайхан найз утгалцсан те. Ийм зүйл бол байх л хэрэгтэй. Ер нь хаан чи мэтгэлцэн байх л хэрэгтэй. Одоо үеийнхэн ч гэсэн бас байх хэрэгтэй гэж бас бодож байна. Сайхан гой баталж идэх те. За тийм байна. хийсэн нэг нийгэмдээ ерөөхдөө зөв зүйлийг голцоо үргэсэн л тай. Тэр юм аас бол ерөөхдөө бас жоохон бүрэн юм нүдэн ч нэгдэг үе ертөнцийн ч нэгдэг үе байсан. Тэгээдс одоо энэ хожооч юм уу те. Ингээ Монгол хүн гэдэг зүйлийг байх эх хүнтэй байх ёстой гэдэг шин дуу мос мөлий хүрэгжсэн те. Яг сонирхолтой гэсэн дуу мэдэл төвөрчлээ л тай. Долоро хоногс их хүнчээс хол идэв би бол монгол хүн учир хожаа минь өмнө сүхтөхтөн чи бас би овогтоо чи зүг мод мом чим бэ бэсин ч үцэл бодол чад хатуу мөнгөөр авсан яхан мөнгөөр авсан сайтаран нар монгол биш та нарын ирлиц гэдгийг сайтархаар хучаад хурхгүй хурлиц биш монгол өсөж байна хуучин бүхний хуу хамах монголын ирэн дөхөж байна Монгол хүний цусыг хасан хятад түхэх болон Монгол хүүхэд төрхөөсө хятадыг түхэх болон Хамгийн голон хамаг монгол дахин сэрэх болон Харин таны мөр садхийтэй хумсаа мэрэх болон Хүх толгогдон хүүхүүдийн хүчийг мэдрэх болон Хөрөнгөцсөн эрдэц хятад дууга бидрэх
болон хатгсан дар шигээр үнцүстэн нийтэг болон алдсан бүхнээ тарансаар үнгүлгэл дэгэх болон хөж ууж зураг авах нь болсноостойг зүйлтэй хөж янзыг гэдэг хэрэгтэй дэх хэрэгтэй гэлтэй зүв зүв ер нь ялчгүй зүв гэтээ үн адилах юм л тэг гэтээ мохоо авч янзрт корно морно гарах хэцүү штэ цаан дугаар бэйс чи бас нэг юм дээр бас ерөнхийд бас мөлийн хэл зөвлөл үгийг дуурдаг байсан. Тэгээд бас нэг төвөр нь байна. Нилээсээ хоршиж явдаг үсээ. Десант ер нь тэгэл 90 цент үрсэнтэй энэ үедтэй. Яг OG. Дөр арун аминыг дуусах бит ширэг Огийн зүйлийг ингэж хийдгийг Бодож ирэх цүйлэн саа гэлтэн үйд Эдгэрт байдан хоёрыг зэрэг цүйлэн Хали чомайг гадны хоол зорсон дуу Хүгчин хэдгэн хоргийн дараа Эдгэр чинний буу хүчин Новшин гэх хэлхээсээ төрсөг хүртэл бүйлдах чинг Хэсэг бүлдэг хүрний толгой гэгүй суулах чин Хоёр нүтэг төрмөр гэчээ альтар хийгүй надаас Зугтах шахам холдан готов тэхий цэргийн гадаа Айж болмогцэн гэчээ сан Чэрэг их гарсан гоц усаж хамбасан царай хари чамаг ачиг бикстрип хихик сонсон би гэдэг хоног текстээ шивхик райм гэдэг гүйлгэж текстээ ихшиг гэдэг гойл голтой кичи эцтэй шившиг хари чамаг о хихич хари чамаг үтэн юуш хийх үн болохгүй миний зүг сэнийн ах миний дүүгэн асуу миний дүүгэн Thank you.
хөдөлгөөсөн л та. Та бүхэн ойлгочих вэ? Үндэсэн тахс. Жохон зүттэй бас. Тэ. За тэг гангстер сервис бүлгэн байсан. Бараг CCB-гээс илүү их настай байсан болов уу гэж бодож байна. Маш олон дуутай. Энэ хэдэ бүр маш шулуухан шударгатай. Нэг юм бүдүүлгээр хайр найр гүйлдэг тийм бүлгэмийнхэн байсан. Бокор мөхүүлсэн хитэр бизнесмен, ширүүн гаруудад нүдэндээ тавилсан тэн, гэнгста сервисийн паундад дүвлэж ирсэн гэн, юутан бараан байх нь гэр хороолын утаг, карманда хуртаг хийгээгүй бол гэнгста биш гэн гуртош. Гэр хороолын залдах гэсэн ч би тэнд солгоно, гэр хороолын зас, сойдын өгөө тас, гэр хороолын писта гэхдээ л би тэнд сүлтэн, гэр хороолын десант амаг сонсхой тулд, ганц шүдэн зурх хорон бусдыг хөгжин болт, орой холны дараа гаруу тэмхэлхэд шулт, клик клик бүүмийн дуу хөгжмгүй шууд. Годомжны үзүүрийн цайны газын салат гэж урбаныг дүүхийд авдаг их 2 метр шууд ирээд турбаадн. Архиг сэтгэх талтаа бол зураснер профессор, ойрхон 24 цагийн дэлгүүр бол хонхны чугал процессор. Юма гэдэг паунд десантын хамт ноцсон, гэмт иргийн үйлстэн байх гэдэг гэр хороолын нэг зүү тогтлон. Мөнх хааж бусдын халаас руу дотлон, ганц худаг бараг амдоор нь бусдыг цогтлон. Хүн хүмүүж олон юм уу дамжад, сууснаас бууж асуд гарган машингүй гудамжад. Иймэрхүү байдал дараагийн үе дамжин, гэр хороолол төдийн байдал хизээчүүл намжин. Нэг л гэр хороолыг яриад байгаа юм л тэ. Нэг юм гэр хороолч нэг илүү юм адал явдалтай шүү дээ тэ. Тэгээд бүр юм илүү сонирхолтой юм л та. Тэг экстра сервис паунд өрхийн хинчлээтэй гарад байдаг. Гэр хороолол хог, гэр хороолол тош, гэр хороолол залдар гэсэн ч би тэнд шулгэн, гэр хороолол зас, сойдын өгөө тас, гэр хороолол писта гэхдээ би тэнд шулгэн. Хараал хэд цэвэр бизнес, хуйлдэрн тогтоогчд, бодит халдвартнян тээгчд, жи хороолыг бүүнөлөн. Gangsta service. Энэ паунд гэж нэг сайхны шин дуу хийсэн бистэй санал дэрч байгаа. Тэсэн би gangsta service comeback. Үтээ биш үлдэл дээр өргөж том бай гэдэг гар. Нэгэ бүгмөц нэг юм гар гарч ирээд дуулж болоод байдаг. Өгшөрсөн биш үтээ. Ирэхэд нэр нь болохоор Садар Имиг Балт бүгэд. Тэ яг нь нэг юм юм битэж тус байдаг шүү дээ. Тэ эдрийн тухайлдаг юм да. Одоо ч гэсэн юм битэж байдаг. Ирэхэд юм битэн юм байх ёс хөөсн тэ. Тийм бас хурц дөө. Тосе сатэр миг миний хүмүүс нүдээ босон тасаа хашиг үзэн жатар нүдээ чахир гоцын уусан дурсан хуцан нэвсгэр бас үссэн сэвсгэр нүгтүүдийн шилжгэр бүстэй гүзэн тэр бол дэвсгэр нэг их хэрэгсгэр биш нүгтүүдийн хэсгэр нэр гэчи тизэр алтан гарн дүүр хэсгэр дасан гару тихэр үлчэргэн мүнг нэхэр болон гэчи хэсэр сэдэ чирэггүй айлын сүйл бутан зогшир бурам гота хитоны күс түүний хялта хичээл энэ нэг тон груп я хоцтой та гон насах зүс чимээд тэгсэн миний ноти хасаа бус зарим хүмүүс чи мошаасах тус босон юм ихтэй сармар хүмүүхэ хараас юм уу гэсэн юм сумаар сүнсэд дорсо хоцсон юм хий мөгний төлөө болтер юуч гэж чадах нэг юм билээ бие босто залж шигтер сүнс ч үтэр захад билээ Нигма
ханц сасрын нэг бас ще гэнгст сервис. Сонсч үзээрэй. Гангстер сервистэй жир CCP-ийн ууштай дуунууд бас бүгдээрээ л нэг нийгэмтэй нэг юм зүг байлах гэсэн тиймэрс ч байдаг байгаа. За энэ одоо бүр төрийн хүн гэдэг нэртэй одоо цагдаа гэсэн үгтэй. Энэ нь бол ер нь гангстер сервис миний бүгд хамгийн дуртай дуухаа. Карантин тусаг нэрэг үзээд ядаж байгаа бох. Тэгээд тэгж сонсохгүй. Шаа цагта сарын тэмдгийн хуалийн зүрүү. Шаа цагта сүмсдээ самарлах юмны баталгаагүй жишээ. Шаа цагта үсээгүй жирэмслэлтийн бодит дэлхий хийлэн. Шаа цагта хэдэхэвэгийн шин тохиолдолд охин вирус. Шаа цагта гаргалт хийс сурах 3 сарын курс. Шаа цагта устгах шаардлагатай техникийн спирт. Шаа цагта орон сусны бүхэлсэн суултуур. Шаа цагта чимиг мэдээний нэг шаардлуур. Шаа цагта динамик осол буруутай бидний өдр. Шаа цагта багтаа сүндэрхүү зарлаж та бурсан хувьсгалаа. Шаа цагта авиглалын хэргийг хуулийн дагуу хийгч. Шаа цагта сурал хүчингийн хэрэг гүйдэгчд нүс. Амны гэрийн дүүхэн цагта ямар хэрэг гарав. Ардамын чинь ажилтай байна чухал биш бол гарав. Эвистана цавсастай байж мэдүүдэн биш анав. Шаа цагта намаг яхи бистах. Дүрэн туцас би гол хүлээс тэмдүү хоол. Хүмүүс юм өртлөө авилгастын үнэ ч бол. Муса цагдаа зин цоол эвгэд хэлбарх хоол. Энэ метр эрэстэл дагуулсан авто гол. Хүсээ хулаг бүхэл хихиглэн хэдэрлэж. Хуруугаа эмэмзэг цасны төлөө гудаж мэдэрлэж. Мөртөн байцаалтыг хахуулаа шалтгаал шийдвэрлэж. Ирхэн цагдаа чамфи хуйл зай. Албан тушаалтан дүлсэг вирусын халдвартай. Цагдаа биш өртөө идэх хэлээлтүү найдвартай. Ирхэн хүний холох ажил хэрэг бабаантай. Иргүүлэх юм бууны нохоо гих цуд цар хампаантай. Ирүүлжүүлэх байр гих төрийн бус кампаантай. Цавчаа хи... Чандах шампаантай. Үлдэн гэдэй сүрвисэн гүс бүхий самгаантай. Үргэн чилөөн жолдон царайсан авгалтай. Амрый гэрийн дүхэн цагдаа ямар хэрэг гарав. Ардаа байн чин ажилтай байн чухал биш бол гарав. Эвистана цавсастай байж мэдүүдэн биш анав. Шаа цагдаа намар яхи бистах. Орсны жижүүх шиг ажлын байр гэж нэг бүдэгтэй. Алхам тушаалт ахгүй бол чаас шиглэж мөнхийдэг. Дэгүр тушаалт нэг хэснэ хийдэг ухсан хүүхэлдэй. Хэрэгтэй цагта тэр цагта үл үзэгтэй. Гэнт хэрэгтэй тэнцэн тэр гэнт хэрэгтэй бол яд үхэн. Эрүүлжүүлгэд оруулахтай бас мөнгөнд харчхаад урхан. Үгэнтийн хоёр багийн нэгнээ алж байсан ч тэр тоохгүй зөөрн. Баян хүн хуйцурчж байсан ч тэр зовоохгүй өнгөрн. Миний хүмүүс ажлаа хий тэгтээ бидэн хохор. Цагта ахнар бохор тиймээ цагтайхан нэг тохор. Дээр орол азаа үсэн гангста сервис. Амрый гэрийн дүхэн цагдаа ямар хэрэг гарав. Ардаа байн чинь ажилтай байн чухал биш бол гарав. Эвистана цавсастай байж мэдүүдэн биш анав. Шаа цагдаа намар яхи бистах. Бага хитүү халтар сүхбаатар чимсэг тооч чи амдрын хугацаага өнөөдрөөр хэмжиж байна уу аа хама чи бустаас хүчтэй бай хатуу чанга бай гай болгон чин чамаг балиусаар чичилж байна
Энд хаа моста хөл ямартай айд уранд я хаста. Хоцтой өнөр өнөр түүдэн түүнэр харахуй түүмөр тавгаар зүүнэс ирлээ. Нар гаргаад нарыг үс яд бол хуцас хуна. Хүмсө дарахад түүний хүмүүж хүлдэс болдог бүгэл тан. Хөнгөн байдал хөнгөн түүний хөнгөн дүнгөн. Болон зөндөн орхо таварч бүдэн бүдэн хөөр. Үгээр зүгээр хоолт хөөр. Хөөр бид үхчээгүй. Улкан өтмөж мөнгөн дулаасан таргал судаасан чи. Сегмент өхчөөгүй ёо. Амдэр арлын өргөлөөд ямдаг хүмүр дөөрийн гэсэн зовлон бич. Өөрөө түүнийг давдаг авхаж авдаг каги намтар бөхөр биш. Локрет легий хөөсөн цивэр үзэлтэд. Түнхийн яг л дүнжин гаруу би бол хорчин савдаг наран гаруу. Химнэлээ бай айлгүй нефт мэдэр гэрш. Итгэрсэн шарх сэдэр сүпер новс сэргэж яг л хифтер чигсэн шифтер мэд. Үнэр гас чи миний шүлгийн дифтер дүрсэн үрсэн ширхэг нэг. Гол нь эвэ хийх зүйлээ хийж байгаа гүнд мэдас. Ка лашнико үгөр шүршиг хила. Үнний төлөө үргэл зогсох зориг мэд. Сурцдаггүй ихэлсэн бол бусдаггүй. Зундаг нохо хустаггүй шихчихт бирнихт хангалха хоме. Нихч байсан түний хүн нэлч яу хоме. Хами хайрыг нэлмэч бүдөө. Хамо дахтус болдог цаг хухцаа. Өнгөрхөө нихчихт бирнихт хангалха хоме. Нихч байсан түний хүн нэлч яу хоме. Хами хайрыг нэлмэч бүдөө. Хамо дахтус болдог цаг хухцаа. Өнгөрхөө стөрөлтөр нармын түр ямин. Чамта хамта эндрин гэдэг үнгээр хэцүү юм. Одоо болтод би түнэр мартахгүй байна. Чи үгрийгээ чинэр хүсэд хэрин дай жирнэд. Зүүн дадлаас удаж тулаад зэсэрлээ. Сонсон хоёр начин бидн болсо жирлээ. Бүрин шатан өнгөн үзүр гэрласан. Адүү үнгэсны карати тони заша. Чи цангжин о хүмэ өмнөөс каасу марцан о. Нүгүн намхан залуу намайг шалгаху. Утан айлху химнэл зүрхэн зохилж өөрийн үнцэн чиг. Штаго амтэн цангах цаг чи усны үнцнийг бид нахахан өнх бол хүнийг дотроос нэг нийт нь буруу хүчит ка уучин газраа үлдэн хайран гэдэн хөдөл жолом сэргэс сүлсүлт мэн сайко хотын бот маралхаж харах өнцөг гаж хорвога шиллээ маач мөн чанар алдсаж дотроо гинсшүүл хамгийн үнтэй байна чам түн чанар ирээн мираа хүчит донд царай ярвай чит нирай мүчин мөрл хорбид мирай нор бит шүлэг хоосон үнцэн мөнгнөөс хараалхвч хингэргэн цорог нихчихт бир нихт хангалха хоме. Нихч байсан түний хүн дэлж яу хоме. Хами хайрыг нэлмэч бүдөр. Хамо дахтус болдог цаг хухцаа. Өнгөрхөө нихчихт бир нихт хангалха хоме. Нихч байсан түний хүн дэлж яу хоме. Хами хайрыг нэлмэч бүдөр. Хамо дахтус болдог цаг хухцаа. Өнгөрхөө Хоме, хоме, хама. Хамо дахтус болдог цаг хугацаа өнгөрхөөр. Хоме, хоме, хама. Хамо дахтус болдог цаг хугацаа өнгөрхөөр. Сэнд хоёр ингэ явсан. Тэнгүүд сонирхлоор тад зүгээр хоёр ингэ танд явсаа. Асаны дуу болохоор хоми гэд би юм сонсчихсэн л дээ. Сонсчихсэн л дээ. Тэ ингэ тантай ортол сонсчихгоо юм байна. Нэг сүлд спонерээс нэг дууны анхны хэлбэр нь биш те. Манай хоёр ч бас өөр л дөө. Хоёлаа шивсчин. Зураач, гүм философч нар байгаа. Тэгээ би бас шивсчин. Дээр хит манай хоёрс юм бүгэн дип юм уу те. За каг бол одоо юм болох мэдж байгаа. Зүгийг бол танилцуулахад бол юу л манаас хамаатай юм билээ явлаа. Говалтай төрсэн, говалтай бурхан бууда өөрт төрсэн хүний хүүхд төрүүлчлээ юм бэлээ. Тэгээд зүгий би инкер те. Хийсээр бас мөлий алдартай болж байгаа. Ер хід нэх юм амбиц хөтхүү. Тэгээд ингэж мингэж ярьж мэрдэг. Тэгээд айгүй би бас ойтон бахта автобус мавтуснд их таардаг байсан. Бас их гоё ингийн залуу. Одоо шивсээгээд явчлаа юм билээ. Бас аи хийдэг байсан. Бит хийдэг байсан юм шиг үлээ. Бит мэтэй хийж байгаа юм болов уу? Яа, жоон л хийн л гэж явах шиг байлаа тэр сүлжээгийн базар дээр. Тэ, таас одоо шивсэн талаар.
хамт уурай. Бэйс. Харанданы үзүү амьдрах мөрөө шивэг шивээсний зүүби өнгө хэлбэр хөдөлгөөн орон цайг түрүүл сэтгэл өвөгдөн сүнс байгаль шүтэлцээнд итгэх харигтын үйл зүү эсүдөр гүчирэлцээ бурхан чөтгөр надад байна дотор минь хэрэлтээ хуцыг эргүүн жалтах зорилго мэдэм сэрэлмээ үн чанар хуучны өмнөр дотороосоо би гэрэлтээ зөөлөн сэтгэл зүвийг буруутах аюултай хатуу сэтгэл харамсал төрүүлэх үйлтэй хүнс үлийн дунд нэг нь болж зүүн сойвон хоч ухаанаар замд зарим алдаа сэтгэл сойр болж шивийн шул дуун бус амьдарч гаж философт оршож хор боёртой зин гүн рүү шагах микроскоп мэдлэггүй лээс дараагийн алхам сайрын дагасны турмал сүлжээнээс шүүрч апал ёрөндөө цаг нэшгээ би минь хөрөндөө зарим даг зүсийн хажуугаар утаа үлэн зөрөндөө нүдний өмнө амьдрал өрөндөө курсах симфон мэд хор болгойнэлсэн камери хайсан дах фото минь манахан хаалга хиний хим бэ чи шпон түүхээ бичи цуса хадрах би монгол монголын түүхийг монгол хаалга хиний хим бэ чи шпон түүхээ бичи цуса хадрах би монгол монголын түүхийг монгол Энэ зүүнүү түр хүрэх арсан түр хүмүүний шүүтгий үнцгийг өөрөн биеэрэ хүрнэ Агуай гүчиг бадруулан бахаргалтайгаад Арсан өвчин мэдэх нь гайхалтайя ялангуя Би бусдаа зөөр хэндэйдэ чи мэднэ Ганз амдэр нь хоэр амдэрхуэ Эхээс дүрсэн биеэ түр хэвэр нэлчгүүлэ Эцэн нэгээ дэлээгээ нөрсэх гэч ву Залу насны адай гэж харамсах гэж Зарим дэх зарим дэс эрхтгсэн хинэг нь хатдагч хэлгүүлсэн байлгүй хинэг нь тогтдох гэж байгуулах гэж үгүй хинэг нэг юм гэдгийг хэн болох юм хэн байсны хин нэг нэг юм байх юм дүнд нь болох юм хийж хэр байх юм зааж таур шүүхтэй тааж нүдний горон зааж авчир тааж гуартай бүрийг сонсож нэг л бодож нөгөө тунгаж мартдаггүй санаж өөр таадахч өөрөөр бүрэлд гайхаг дөж өнгөрсөн Сана чинь гүнтэйгээ хатгалч Эрдэ дүүгээ өдөө отдоо маргаа ширээлүүч Эрч бүч эрд зорг сайм уу бишүрэн шүүгэж Энэ асан үзгэж би дүүгээ Энэ арсан дахин байсна шүүгэж үхтээ Хаха хэний хэм бэчи Шпон түүхээ бичи Цуса хатгалх бид монгол Монголын түүхийг монгол Зинтлараас тогтоо ярий дээ дэлгэрэнгүй бас болоогоор ярьж өгнө гэж бодож байна. За юу маань бүр явж өгч швэ. За яг завтаа бол та бас гоё үзээд яавал бас олон зүйл авах байх гэж би бодоод бүгдийг маш их цаг гаргаж ивлүүлсэн. Бас машин дээрээ зарцуулж бичлэг хийж байгаа болохоор бас үзээрэй гэж найдаж байна. Дандаа л нэг юм өөх бүс ч юм уу нэг тийм ингийн хөнхөө юм сонсч ингэж өөрийгөө уурж авсаар байгаа те. Бас хаяад бас юм үнэн зүйл бас сонсвол хорц зүйл те. Эцгийн дэлхий шиг. Тэрээс сонсвол бас зүгээр. Гэхдээ яг одоо нь явах гэж бол ерөөс эцгийн дэлхий шиг биш. Энэ бол яг юм одоо би биш гэх юм тэнт байгаа шүү дээ. Тэгээд бүгдэрэг сонсороо би бол нэг амар reaction бол үзүүлэхгүй байх. Сэтгэл зүрэх гэдгээс гарсан тусал усыг нөлмс гэдэг. Зэрүү татуулан ирсэн зарим бодлыг үнэг гэдэг. Зөр болсон өнгөрөх мөчийг алдаа гэдэг Сэтгэлийн хат шалгах зарим хугацааг зовлон гэдэг Дотор минь өлмөс залгиж тавлгаа түрн Дотор минь шуруу босч гал бүрлцэн
Дотор минь айц нөмөрж мандад нь Дотор минь харгуг үтэж гэрл цадсан Дотор минь додож үртэнцэд минь Хэнээч мэдэг мэдэггүй зүйл зэнтэй Гэрл бүүдий хэдзүн совин сэрдэй Атгаж авчаа цаган нэрхээр алдах юмыг амдрал гэдэй Айм саглах бүрдэй ажмар сурдаг амиг хүн Ахиж амсгийг хүсэхгүй шорвуг амтыг сургамж гэдэг Ахшин бүрэн нүндээ үлдэг хуучан мүрийг дурсамж гэдэг Үсэг тулсан зулонгоо бүтэж хэсэг тулсан жаргалаа хүлээсээр Мэдхгүй ч гэлээ мэдхийг хүсдэг Итхгүй ч гэлээ итхийг хүлээдэг Мардахгүй гэжээж маргаашиг хүлээж Хүрж одох биймэн дүүлэн нэстэй Сэтгэл давлгаалдаг надад дитэг Бүн тэнгэрийн удам шиг гэл чанарыг сэтгэл гэдэг Бүх биеэр нэг жиг судсанд цохлох хүчийг тэвчээр гэдэг Зүн билгийг хурцлан ошох нэгэн утгыг итгэл гэдэг Бүр тэртээ алсран одох ганц нууцыг үхэл гэдэг Мэдрэг мэдрэмж эсдүгсгэлгүйгээр Очих газраа гүрч одохгүйгээр Үсэг үсэл хүрэг мөрөөлгүйгээр Амдраад үхэн чадахгүйгээр мэдэн Үхч очоод авах зүйл минь энгийн Хэцүүч гэлээ түүний гад жаргал гэдгийн Асах гэж энд бид эрдэг Ургуул чадуул сүүд эрдэнч жаргах мотыг хайр гэдэг Ус мэд нэвчэн зүрхэнд тусах гэгэг Урт замын бүдэрт хайн болох галыг зорлог гэдэг Урдаас нь хараад үл таних мэдрэмжийг жаргал гэдэг Зугаа зингэл, хоосон махтаал, гой ганган, хэрхэл Энэ бүгд биш, амар амгалан, бодлох шрунгүй, ад жаргал нөгөө тань мэдхүн юг нэрийг тийг зүйлүүд ингэ тайлбарлалцсан тий дуу байх хөөхгүй дуу ороод өөр юм дуу байд юм үгүй мэдэг анх сонсчвал айгүйх таалагч гэсэн тэгээд одоо ч сая дэ сонсдог салаачудаа сая дэ сонсчвал бас зүгээр тий тэдгэрийн түүхүүд явсаар байгаа дэр ихэдээ за нүгэлт нь одоо тэ хипхоп байлдан дагуул үүдчих юм аа нүгэлт баггүй шигэл япози тэгэл бас байцгаж ирсэн тэгэл ерхэд дунууд тэгдэд явдгаараа явцгааж байсан тэгэд явцхийн гас тэг дунууд энэ бас үргэ Кудинар магнит Хуйга үргэж дотром бидний төлөө чарман байд Өөр юм хэрэгтэй бол закин үрдий хармад байд Чи бийгийн ботон шинлэг хучин санаг хайд Амрагийн инэ дамар тавныг бидэн дүгон Асуугийн бүтээл түрсэлсэн их шиг хүгьем Айд үнэн мэдэс гарах буру архан цогон Айд хуба химилий зүгий бидэн зорвулж өрон Кагийн хэгий дунуд охни минь бүээл Хүйэ энгэх замсангүй гудамжийг бид үрээл Бид бол хам үргэж хамт байхан жам Тийн
ч учраас нэг чихт амьдрлийн минь зам. Амьдрлийн зорилго уртаас урт зам нэгдэж, атрын өдөөхөн төгөө оюуханаа дийж. Энэсэн бүхэн дайсан өөсөн хүн хотод хоорож, илбүү байсангүйгээр зевсэг гараар болж. Төрсөн газар унсан ундаас эцэг их хөөрж, тэр бүгд маяг хөөцөл болоор таарч. Хоёр хаан ард хөл хөндлөө гэж тэнэгцэнгөө, нэгэн бүхэл арт системи дагуул ботсон гэж хэлээд нэг хэсэг дөг байсан те. CCB-гээс гарсан Black. Нэг чихт нэг нэг хамдалах хоме, нэг ч бэгсэн түгэх хүн хоме, хами хайг нэг бич гутур хамдах тус болтор цаг хуцаа өнгөрхө. Нэг чихт нэг нэг хамдалах хоме, нэг ч бэгсэн түгэх хүн хоме, хами хайг нэг бич гутур хамдах тус болтор цаг хуцаа өнгөрхө. Чихтэ гарууд дууцэн гихтэ, гарууд мооч гихтэ, алив хамаа гитэ, гихтэ хайтрах үйд мэн тэтнэ. Хилтэн үлтхий хилтэ, хинэн хинбэ, цаг ухцаа зүхэн гэштэн хамаа. Гэсэн үгэй хамаа, хүр бэлгий хил үгсэн чамта. Байсны нандууд гэдийн бэстагуда, бэнэ хамууд үхэл сухта. Гар адхаад бэлэн тула, үхтаарсан чухцун зухта. Ялтардыг тунфэглан бэстамын чимэхи. Үзүлтэд энэ түнтлэлийг, би бол тэд, тэд бол би. Нэгэн бүхэл би, уон бол түшээд үгэй. Хамууд байхэд үндийн, ганцан зүүлэг бүмарт энэ бол түнтлэл. Хоми Одоод исан, өнгөрсөн биш өнөөдөр ай. Өнөөдрийг өвдсөн бол маргааш нөгөөдөр шар. Байцаадаг үзэл цаашлаад бони порлай. Үгүүдээ энэ бол ахан дүү соми порлай. Цаг ковца бийг хүчээр босгож, хүндлэр хамаа байсан цайцан дээрээ зосож. Өөрсдийн өнгөрсөн хархан гайхам шигтэй болонд. Хизүү үйжээ самий хайрын гайхам шигтэй голонд. Бидэр хамурсаар амтэртэй дөргөлтай юсаа байна. Цагийг хүлээж чадахгүй илүү даурсаа байна. Юугээч гарал нэг биш, лавах нэг биш. Дотоод үе эзэллийн хол босоор залгсан нэг дэл. Нэг чихт нэг нэг хамдалхан хоме, нэг ч бэгсэн түгэх хүн хоме, хами хайрыг нэг бич гутур хамдах тус болтор цаг хуцаа өнгөрхө. Нэг чихт нэг нэг хамдалхан хоме, нэг ч бэгсэн түгэх хүн хоме, хами хайрыг нэг бич гутур хамдах тус болтор цаг хуцаа өнгөрхө. Нар өдрийг гэрэлтүүлээ жаргаг шиг эглэл бүхэн дүгсгөл байвч рүг шиг. Энэ дууны дүгсгөл дараа чи эглэл шиг. Эцгүйлэгдэх хугацааны гайжуудал шиг. Санагдаж байна хайрлаг зүйлс нь бидний. Хайчуд байна чамаа гүнлэх хайр миний. Доктор байна цоглог зүрхэн чинь. Хайр нэрл энэ гэр бүл бидний дэлхий. Хөр тэ юм сүрэгтэй байх гэж сутгатан мөртлөө ажиг шормор харуулж мөртлөө юм шиг тийм сүлийн зүгийн хэсүүд ус гоё шүү. Зүгийн ус ганц юм ивэлс гоё юм да. Эдрэнаар гэрэл түүлээ жаргах шиг ихлэл бүхэд төсгөл лайвчих шиг. За за ингэж явсаар байгаад сайн гэлэл бол хамаагүй чанартай гоос тэ. Өмнөх хөвчлөхүүдээс уучлаарай. Тэг яалтчгүй л чанар муутай бичлэгүүд байсан. Тэгээд яг хөрхийн тул тэгээд бүх боломж ороо тэгээд яасан байгаа. Сарчтай юм гарын үе тоо юм болтоо 14 5 юм 13 муу юм уу 12 3 юм бах. За за ингээд яасан бэ гэхээр official ass coming through and we gonna be a whole lot boxer Mongolia October 20th people's life got better you better fuck my bound to your boxer we hit my boxer auction boxer yeah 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 put your guts up put your guts up yeah yeah, yeah. yeah. Одоо нэг сандлыг бол одоо бол энэ мэдээ бол нэг 50 мөвтөл байсан байх юм хоёр маань. Одоо бас гурдруулж байлаа хоёулаа үлдсэн тэгээд амар эсвэл. Би бол явдах үед оюутан байсан сурч ирсэн. Тэгэхэд тоглолтын үүдсэн.
яаж үдсэн бэхээр би хамгаалтанд нь гарсан байгаа. Тэгээ буйн тухайдар ус ерхэд бол агаар нь бол мэдчихвэ. Тэ. Шрахалтай тоглолт байсан. Өмнө нь юу юм их боб юм домог Монголд гараг ирж байгаагүй. Тэгээд ирсэн байгаа 12 онд техникүүтэй CCB-тэй нийлж тоглолт хийсэн байгаа. Өвлөл байсан да. Намар өвлийхэн сар байсан болоо. Тэ. Илүү гоё нэгт үзмэр нэ. Надад итэг. Put your motherfucking hands in the air. Put your guns up. Understand? Put your guns up. Put your guns up. CBB, put your guns up. Click, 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 put your guns up. Yeah. CCB, boom. And the God of this shit. Yeah. And the God of this shit. Yeah. 62 онд тэр бүгд юм ид залуу ба ш тэр нэхэнх нь 30 төгцсөн те. Аа гэц. Гойсаа гойс. Boom! Chama turif in Ugl Som! Chama chiglin in the scourge BANNER! Bitte sind in Zudig Buhaa! Uche klik klik boom urgaj BAD GARA! Bitte sehr sind jatsi jossi shakara! Jotsch bach wadon in Kharzaga! Genghis calm, my gang is arm! Fuckin' with your nigga might lose your arm! Don't bust that, fuck a night, lose your arm! I'm a drone star, nigga might kill some more! Me and click click boom! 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 Click, click, boom! Click, click, boom! Yeah! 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 Амар юм гоё эмоцтой юм ирч хүчиг бол зүгээр ингээд татчих жоог хог. За хоёул юм цагаан мак хүмүүс чинь ингээд хүлс нь урсаал. Энд ингээд засцсан байгаа энэ тайз юуруу тайз руу нэг металл юм рам руу ингээд шууд авирж мэврээ дуулж хуулаад. Энэ оникс хоёр бол нэр үнэхээр чиг шоу үзэлж байгаа хоггүй. Ирч хүчлээ өгч байгаа юм л та. Тэрээс ширүүс нэг юм танхарал махарал биш л дээ. Yeah!
алдаж үтэн заман нөрөн саваагүй тэтэр хөгжтэй ханжуу нүрдэг чимээгүй ирээгүй байгаа насны намыг задур суугаагүй хүний хөлдөө чирээгүй үсдийгээ нирээдүү үсж бүрөө дарагүй омаа махта хайрэггүй ихийн үтэмсэн Гошаас үстэй. Яг л юм л байсан л та. Одоос яхав шаачгаас те. Тэг үзэж дүнгэн голцоо одоо дуугас те. Бааж илүүмд үед цагмас Жэни харагц царсан уу. Хамаса бипси Бидний шах дуртай хэрэгтэй хэнэзи Цицимлээ цорлын час хий Нигэлээ дол сэлхи лаби Бобоцы боб үнэр нөхөринд би Клик-клик бүм айник синтэндгүй Шин хуус үнгэн үнэн хүч сахгүй Сүгжэ үсэн бодын замар үгэн саби яуагу Би орчраг үлдээн зуагу Даган аймэн шауагу Хариултай бол бариултай Дүмний зүгээр авагу Олдон улдай алдэч үсэн замын юрэн савагу Хиточ имегу, ирегу Дага насты намиг зачу суагу Куни хито чирегу Эдсен дигад ирэду Торсаж мурла дыру Дулн намай макта хэрэгу Эх цагин дуу, бүлэн эх цүлэн сув Цагин нэлэ, одо хэрэг жүлэн шуд
корч үслэр бүгдийг зэрэгжүүлнэ бит. Мөнгний харанхууг үнээр гэрэлтүүлнэ бит. Зоргийн гэр гэлрээд, нийгмийн цочоо сирээн. Удгуу тэсэрч дэлбрээн, энэ клик мүмийг хэсэг. Хүмүүс хараан чилэрч, гэж үнийг ислээн. Энэ бол их өөрчлийн үнэх дүнгэж ихлээн. Back up, move out, break in, take off. Get back, come on, push back, so warm. Move back, stand up, fall back, show off. Hold on, move back, get up, follow. Step up, stomp down, push off. Jump up, scream out, go out, come on. Back up, move out, break in, take off. Get back, come on, push back, so warm. Дэхэн тасын нэзэн суусын чипсийн их бүрээн. Энэ бол удам талын удам залгаад нүдэр чимбэрээн. Тудлан тусуу залхан, юсэн хардүг мантан. Тэнгэрийн зарлаг гарахан цалм битар нүршүлүүд үзүлэг мордон батрууд. Их бүрний цэргүй боос, бүгд ихний дэрлэг соос. Туаазин социн ахан над нүр мардаж мүхэд ошоон. Уралдан давшиг үлгийн мэд оос, ухалдан давшилгад их үзэг соон. Хэдүүгээ цагийн чүд дэрлэг жарандаа хүрчон. Хэмэртэ мэдэ монгон. Зов жаархан зовлон өлтөл тул гаарна. Нэг зайхан мөрлөө бас нэг хэвтүүл. Тун доогүй байж тэгэлэн гэж бодхоор. Зовлон хасуулж гэдэг бас амттай юм шиг. Жаргал зовлон дагуулад амьдэрсаар. Амьдрал үхэн төрөөд үхэн нүүнө. Амьдралын бүр зогсохгүй хэрэгцээ. Бүмийн зам чим хүрэн хор бүрэн болж. Дан нулан чихэн хипхоп бүрэн болж. Эрэг чөлөөг тусгаглахаар эс өөрн цуу. Эргэж буцах санааг үгээр хажуу бөрн буу. Адиу, адиу нааш дахи. Дахи цааш ахин, дахин хааш. Явах ца бууха. Харан хуй бүнжих андрил чин дилүү. Харж бай бигий эрэлдүй тэндүү. Back up, move out, break in, take off. Get back, come on, push back, move back, stand up, fall back, show off. Hold on, move back, get up. Stop down, push off. Jump up, scream out, go out, come on. Back up, move out, break in, take off. Get back, come on, push back, come on. I'm uncivilized, that's right, I'm a stoner. Beat niggas down, put them in a coma. ACG flow, run all over ya. My style rougher than the rose of Mongolia. Look, you gotta know that I'm a nomad. Till I get a toe tag, I'm fucking with some hoe bag. Any second it can go bad, stuff you the toe bag. Leave your body chopped up, nigga, with your throat sack. After that mo, and everybody know that. Brand new shit, but it feel like a throwback. Hold that, so black, capture the Kodak. A nigga too nice, sometimes I gotta hold back. I bang ya, keep one in the chamber. My anger, one letter short of being danger. And sticky fingers, causing hysteria. What can I say? Welcome to America. Back up, move out, break in, take off. Get back, come on, push back, come on. Move back, stand up, fall back, show off. Hold on, move back, get up, one more. Wild out, step up. Stomp down, push off, jump up, scream out, go out, come on. Back up, move out, break in, take off, get back, come on, push back, come on. Iconic, build it. Click, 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 boom. Эйо, сайн байцгаана уу? Клик клик бум. Уулзалтааг уудсан байна. Гисэн цогсоогүй энэ төрсөө. Дэмжигчд, үнцэг ядагчд, аль аль нь бидэнд байсан. Тэд бүгд бидний агаараа хоолдож байдаг. Бид өөрсдөө хоолоо зоглож байна. Үүний хийсэн байна. Сонс, наашир, тухлаж байна. Энд клик клик бум. За, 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 тэгэд баярлаа. Хантуусан мүлээл саглаа тэ. За, тэгээд
нэлээ сэтгэл гараад хийлээ. Олон бичлэгүүд болж ивлүүлээ те. Цөөрх мэддэг юм та бүгдийн бүгдийн жишээ яриаг ууж магадгүй. Тэгээд CCB-ийнхэн 14 жилийн мен төргий маш их зүйл хийсэн байна. Биш яриагүй маш их зүйл үлдсэн. Өргөслийн хийч магадгүй, яач магадгүй. Тэгээд биш яриагүй маш их зүйл үлдсэн байна. Гоё байна, баярлаа. CCB, Keep It Real. Баярлаа. Бас миний хөтөлбөрийг үнэлээд бас subscribe, like, харамгүй дарцгаарай. Жишээр байна та артарна. За за тэгээд welcome. Цаг бор хойцгийг болцсон уу? Шинэ reaction хийдэг. Ахан гарч ирлээ шүү дүү нраа. За за. Баярлаа. Subscribe.